Та ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын бэлтгэсэн хэмжээний дараа подкастын экспертийн өнцөг болон сонсож байна. Энэхүү бүтээлийг Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яамны захиучлаар Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмдээ хэрэгжүүлж буй уур амьсгалын өөрчлөлийн тухай хуулийн төслийг боловсруулахад дэмжлэг үзүүлэхийн төслийн хүрээнд бүтээг. Үүнд тусгацсан агуулга нь зөвхөн 40 экспертийн хариуцлага бөгөөд Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яам, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын үзэл бодлыг илэрхийлээгүй болно. Сайн байцгаана уу? Хөлөмжийн дараа подкастын экспертийн өнцөг болонгийн ээлжид ярилцлага эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн ярилцлагаар уур амьсгалын санхүүжилтийн талаар ярилцахаар ирэх Баццэг орж ирээд байна. Танд тавих эхний асуулт нь өөрийгөө товч танилцуулна уу? Та ямар ажил хийдэг вэ? Таны хийдэг ажил уур амьсгалын өөрчлөлтөд яаж холбогддог вэ? Тэгээ таны зорилго юу вэ? Подкаст оролцсонд баярлалаа. За би болохоор Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн төв дээр уур амьсгалын ногоон сан хариуцсан менежер гэсэн албан тушаалтаар ажилладаг. За манай яг ажилдаг талбар маань яг юу вэ гэхээр уур амьсгалын санхүүжилгээр ер нь яг нэгдсэн тодорхой ойлголт байхгүй аюул том механизм ажиллаад байдаг. Тэгээ энд яг дунд болохоор нэг жижиг механизм жижиг гэж хэлэхээс илүү ер нь бол улс орнуудад маш чухал нэг механизм ажилладаг нь бол сангийн механизм. Тэр нь яадаг вэ гэхээр донор орнууд нэг тогтсон сан дээр мөнгө төвлөрүүлээд тэгээд хөгжиж байгаа орнууд төслийн саналаа тийшээ оруулаад мөнгө авдаг гэсэн үг. За тэр механизм маань ажиллахын тулд бол тухайн тодорхой идэвхжлэгдсэн байгууллагууд маш чанартай төслийн санал боловсруулад мөнгийг сангаас аваад буцаагаад нөгөө хөгжиж байгаа орнуудад хэрэгжилтийг хангаж ажиллах хэрэгтэй байдаг. Тэгээ манай байгууллагын хувьд бол яг тийм идэвхжлэгдсэн байгууллага. Манай портфолио гэдээ ярих юм бол 15 төсөлтэй. Тэр нь баг нэг хагас тэрбум орчим еврогийн санхүүжилтийг манайх бол ингээд яг менежментийн хийгээ явж байгаа. За яг төслийн пайплайн гэдэг юм бол одоо 2 том төслийн санал 6-7 концепт нотээр ажиллагаа. Тэр нь бас нэг хагас тэрбум гаруй ам долларын ийм хэмжээтэй том төслүүд дээр бол ажилладаг. Тэгээд манай гол хийж байгаа ажил гэх юм бол ерөөсөө төслийн маш чанартай уур амьсгалын өөрчлөлтийн төслийн саналыг боловсруулаад ерөөсөө мөнгийг эргэлтүүлэх ийм ажил хийж байна. Тэгээ ер нь яг бидний нөгөө зорилго асуулаа л да. Гол зорилго бол одоо хэрвээ бид уур амьсгалын өөрчлөлтийг маш яралтайгаар шийдвэрлэе, асан зохицох хэрэгтэй байна, хөлбөмбөгийг бууруулах хэрэгтэй байна гэхээр маш хурдтайгаар, чанартайгаар тэг өөр хөгжтэй ажиллах юм шаардлагатай байгаа. Тэгэхээр манай хувьд бол ингээл төсөл аягүй сайн чанартай боловсруулаад тэрийг хэрэгжилтийг хангах ер нь болох гол зорилго байна гэсэн. Өөрийгөө болон ажлаа танилцуулсан танд маш их баярлалаа. Танд авах дараагийн асуулт нь таны ажиллах салбарт уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой хамгийн тулгамдж буй асуудлууд юу вэ? Энэ асуултаараа бид нэр экспертүүдээсээ 3 хүртэлх асуудлыг гаргаж ирж танилцуулахыг хүсэж байгаамаа. За одоо яг уур амьсгалын санхүүжилтээр ингээд ажиллаад байхлаар бол нэг тавигдах асуудал нь ер нь хэр их хэмжээний мөнгө хэрэгтэй байгаа юм. Тэр санхүүжилтийг хаанаас босгох юм гэсэн асуудлыг ер нь бол ярьдаг байхгүй юу. Тэгээд одоо дэлхийн нөгөө нөөцийн байгууллага гэж ярьдаг World Resource Institute-ээс гаргасан уур амьсгалын санхүүжилтийн тайлан аваад үзэх юм бол ер нь бол маш их мөнгө эргэлж байна. За 2023 оны байдлаар гэдэг аваад үзэхлээр яг уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахад бол 1.6 орчим их 80 ам доллар эргэлж байна. За гэтэл бол яг уур амьсгалын өөрчлөлтийг тасан зохицоход хэрэг мөнгө эргэлтэд байгаа гэхээр 165 тэрбум ам доллар. Тэгээ ингээд нөгөө их 80-ыг тэрбумтай харьцуулахаар яг тасан зохицоход бол маш бага хэмжээний мөнгө зарцуулагдаад байдаг. За тэгээд түүний их үүсвэр нь хаанаас байгаа юм бэ гэж бүр наривчлаад аваад үзэх юм бол уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахад бол оруулж байгаа бүх хөрөнгө оруулалтын ядаж талаас дээш хувь нь бол хувийн хвшлээс орж ирдэг. Гэтэл тасан зохицоход орж байгаа мөнгөийг ингээд аваад үзэх юм бол дөнгөж 5-8% нь хувийн хвшлээс орж ирж байгаа жишээ. Тэгээ бид нар ингээд төслийн санал боловсруулаад нөгөө сангийн механизм авчихлаа. Энэ төсөл бол зүгээр нэг удаа ингээ хэрэгжээд өнгөрөх төсөл юм уу? Хэрвээ та нар харин бүр ингээд үйл ажиллагаа болон одоо санхүүгийн механизмын хувьд илүү тогтвортой удаан хугацаанд ийм системийн төвшөнд өөрчлөлт орох төслийн санал оруулж ирэх юм уу гэдэг асуултыг тавьдаг. Тэгэхээр бид нар нөгөө яг ингээд төсөлтөө санхүүгийн механизмыг маш ийм инновацлгаар шийдэх хэрэг гардаг. Тэхийн тулд яалтчгүй нөгөө улсын их усүрээс орж ирж байгаа мөнгийг хувийн хвшлийн мөнгөтэй нийлүүлэх хэрэг гардаг. Тэгэхээр хамгийн том биднээс тулгарч байгаа асуудал бол хэрхэн яаж ер нь уур амьсгалын өөрчлөлтийг тасан зохицоход хувийн хвшлийн мөнгийг оруулж ирэх вэ гэдэг ийм том асуудал гарч ирдэг. Энэ бол зөвхөн нэг төслийн хүрээнд ярьдаг бүр ингээд нэг глобал түвшинд ярьдаг юм асуудал. За тэгээд бид нэр яг ингээд төслийн түвшинд айгүй ингээд улс орнууд руу явбал за ямар бэрхшээл байдгийг ер нь хувийн хвшил ингээд
та нар орж иж болтгүй юм гэж яриад л ахлаар нэг 3 том асуудлыг ярьдаг. Нэгдүгürt бол мэдээллийн асуудал, хоёрдугаарт институт болон одоо бодлогын одоо орчин, гуравдугаарт нь бол ерөөсөө санхүүгийн эрсдэл гэсэн. Яг англиар ярих юм бол нөгөө barrier гэсэн үг гэсэн байхгүй. За мэдээллийн төвхтэй байдал одоо бэрхшээл нь байгаа юм гэхлээр хэрвээ бизнес эрхлэгч за эсвэл санхүүгийн одоо арилжааны банк гэж бодъё. Тэгэх юм бол би хамгийн түрүүнд юг ойлгох ёстой вэ? Уур амьсгалын өөрчлөлтийн талаар юм хийхийн тулд юг ойлгох ёстой гэвэл юу н уур амьсгалын эрсдэл миний үйл ажиллагаанд яаж нөлөөдөж байгаа юм бэ гэдгийг ойлгох ёстой. Тэгэнгүүт нөгөө яг чанартай нээлттэй хүртээмжтэй датаны асуудал ярьдаг. Тэгэхээр яг ингээд санхүүгийн байгууллага би болохоор ингээд санхүүгийн байгууллага гэх юм бол хаана хизээ яаж ямар байдлаар уур амьсгалын эрсдэл миний бизнес одоо хөрөнгө оруулалт нөлөөлөх гэдэг юм. Тэгээд тэрийг ингээд үнэлээд хөрөнгө оруулалтын шийдвэрийг гаргая гэхээр чанартай дата байдаг. За яг улсын түвшинд ихэнх орнуудад ингээд дата байж тэгэхээр за манай Монгол улсын хувьд аваад үзэх юм бол жишээлбэл аймаг бүр ингээд орон нутгийн сумын түвшинд нөгөө дата нь байх чинь тий. Тэнгүүд одоо маш олон ингээд төсөл хөтөлбөр бол ихэвчлэн за улсын түвшинд хэрэгжих гэдэг. Гэхдээ яг нэг чанартай хөрөнгө оруулалтын санхүүжилт хийе за шийдвэр гаргая гэнгүүт датаны асуудал байна. За хоёрдугаарт санхүүгийн байгууллагууд болон бизнесүүдэд тавигддаг нэг том асуудал ялангуяа барууны орнуудад бол information disclosure буюу risk disclosure. За тэр нь бол ерөөсөө чи өөрөө эрсдлээ үнэлээд тэрийг яаж шийдвэрлэх гээд байгаа юм бэ гэдгээ төлөвлөгөөгөө гаргаад тэрийг олон нийтэд ил тавих. За дэлхийн түвшинд би бол Монгол орны хэмжээнд ямар байгаа тийм дата надад байхгүй. За дэлхийн түвшинд бол дөнгөж бүх компаниудын нэг 35 орчим л ерөөсөө яг нэг тасан зохицуулалтын төлөвлөгөө байдаг. Тэгэнгүүт ерөөсөө нэг ямар байдлаар тэр эрсдлээ үнэлээд тайлгнах вэ гэдэг тийм стандарт байхгүй. Тэгэхээр тэр асуудлыг бол шийдвэрлээд энэ бол ийм чухал асуудал байдаг. Та нарын хөрөнгө оруулалт ингэж нөлөөлөд байна гэсэн ийм одоо хувийн хөвшил чиглэсэн бас нөгөө мэдээлэл хүртээмжийн юм асуудлыг бол ялтаж шийдвэрлэнэ. За одоо хоёрдугаар асуудал нөгөө миний ярьсан институт бодлогын одоо орчин гэсэн үг тийм. За тэрэн дээр юу яригддаг вэ гэхээр ерөөсөө нөгөө бодлогын сигналууд бид нар л орж ирдэг. Одоо улс орнууд бол нөгөө National Adaptation Plan буюу үндэсний тасан зохицох төлөвлөгөө боловсруулдаг. Тэн дээр ийм үг хэрэгтэй байна. Гингүүд ихэвчлэн нөгөө нэг хандж байгаа одоо их усүр нь болохоор нөгөө олон улсаас манайх руу орж ирэх юмыг бодоод байдаг. Гэхдээ яг нөгөө маш олон потенциал нь хаана вэ гэхээр хувийн хвшлээс яаж бид нарт үлмүүд авч явж байна. Хувийн хвшил маань та одоо бид энэ төслийг боловсруулах ямар өөр бол гүйцэтгэж байгаа гэдэг тэр асуудлыг ерөөс нь тодорхойгүй. Тэнгүүд нөгөө бодлогын сигнал маань одоо хувийн хвшил орж ирэх болоход бид нэр бас нөгөө ямар нэгэн үйл ажиллагаа хийх шаардлага байгаа тийм. Тэгээд бодлогын түвшин ярихад бас нөгөө яалтчгүй стандарт сая миний нөгөө түмэн ярьсан яаж эрсдлээ үнэлээд одоо шийдвэрээ гаргахыг ер нь тасан зохицох дээр ямар үзүүлэлтүүд байх ёстой нөгөө таксономи гэж ярьдаг. Тэрийг маш сайн тодорхойсон байх юм бол хувийн хвшил за би чинь ийм хийгээд энэ чинь бас ингэж нөлөөлж юм байна гэдэг юм гаргаж ирэхэд бол харцангуй дээр үүдэг. За аль ч одоо хөгжиж байгаа орнуудад тулгамжийн нэг том асуудал бол ерөөс хүний нөөцийн асуудал байна. Тэгмэд нөгөө асуудлаа бүрэн хэмжээгээр нь ойлгоод за янз бүрийн их усүрээс мөнгө татаж орж ирэх тэр чадвархын асуудлыг бол үнэхээр сайн сайжруулад тэгээд одоо яг донорууд болон том байгууллагуудаас тавьж байгаа нэг шаардлага болохоор улс орнууд хэрэгж байгаа төслүүд бол хэтэрхий жижигхэн fragmented гэж яриад тийм fragmented тэнгууд нөгөө нэг яг ингээд нэг донорууд ингээд жижиг төслүүд хэрэгжүүлээд байдаг. Тэнгууд нөгөө улс орны төвшөнд яг нөгөө ярилцаад шийдвэрлэх нэг юм country platform гэдэг бодлого одоо айгуух гарч ирээд байна. Одоо тухайн салбарт ингээд төвлөрсөн эсвэл яг улс орны тодорхой одоо хүлэмжийг бууруулах ч гэдэг юм эсвэл нөгөө тасан зохицох ингээд яг тодорхой чиглэл бүр ингээд наривчилсан олон талын оролцоог хангаад том төслүүд хэрэгжүүлэх тийм платформуудыг байгуулж иж ер нь бол нөгөө хүмүүс эрсдлээ өөрсдөө хуваагаад нэг том төсөл рүү орж ирэх ийм одоо орчныг бол бүрдүүлж байна. За санхүүгийн эрсдлээ ярихлаар хувийн хвшил юу ярьдаг гэхээр ерөөсөө нөгөө улс төрийн эрсдлийг ярьж байна. Улс төр айгуу тогтворгүй. Тэнгүүд бид нар бол ингээд мөнгө оруулах боломжгүй. За тасан зохицох асуудал юу нь яагаад ингээд хувийн хвшил орж ирэхэд хамгийн хэцүү байдаг вэ гэхэд маш энгийнээр тайлбарлах юм бол хүлэмжийн хийг бууруулах салбаруудад бол тодорхой хэмжээний мөнгө эргэлдэх боломж байдаг. Жишээлбэл тээвэр, эрчим хүч, нөгөө аж үйлдвэр гэдэг дэд бүтэц гэдэг юм уу тийм ийм салбаруудад ингээд нөгөө хүлэмжийг бууруулах потенциал айгүйх байдаг. Тэнгүүт нөгөө бизнес кейсүүд гараад ирдэг.
би мөнгө орууллаа, эргээд над руу нөгөө ингээд кэш буюу одоо бэлэн гэрэлтэх боломж байж байна. Гэтэл нөгөө тасан цогцох салбарууд ингээд аваад үзэхээр одоо жишээлбэл экосистемийн үйлчилгээ, за ядаж юу гэдгийг нөгөө байгаль хамгаалалч гэдэг юм те, ингээд иймэрхүү салбаруудад нөгөө мөнгө ингээд эргэлдээд би эргээд нөгөө санхүүгийн ашиг авах гэхлээр айгүй урт хугацаанд байдаг. За тэгээд бизнесүүдийн хувьд нөгөө англи хэл дээр болохоор scaling up потенциал буюу одоо би нэг бизнесийн кейсийг маш олон ингээд нөгөө зах зээл рүү ингээд томруулах тийм боломж байгаа юм гэдэг юу нь болохоор байна л да. Тэнгүүд эрчим хүч бол айгүй амархан байгаад байдаг. Гэтэл дасан зохицох дээр болохоор яадаг вэ гэхээр нөгөө шийдэл маань маш юм localize гэж ярьдаг. Яг нөгөө орон нутаг тухайн орчиндөө таарсан шийдлийг гаргаад ирэнгүүт хувийн бишэл нөгөөхийг нөгөө бизнес кейс болгоод мөнгө оруулах гэхээр айгүй хэцүү байгаа. Тэгээд тэр бол ингээд нөгөө бидний хувьд бол санхүүгийн том эрсдэл болоод байдаг. За асуудлуудыг маш тодорхой танилцуулсан танд баярлалаа. Танд авах дараагийн асуулт нь эдгээр асуудлуудын хамгийн оновчтой шийдлүүд нь таны бодлоор юу вэ? Тэгэхээр хамгийн том датан дээр бол нэг том асуудал нь яаж хэрхэн одоо нөгөө дижитал одоо платформуудыг ашиглаад маш чанартай хүртээмжтэй датаг гаргаж ирэх. Тэр бол маш чухал. Тэгээд хэрвээ дата бэлэн байж байгаа юм бол мэдээж санхүүгийн байгууллагууд эрсдлээ үнэлээд төлөвлөгөөгөө гаргахад хэлбэр байна. Тэгэхээр одоо бол ер нь дижитал солиушныг яаж бид нэр ашиглах юм. Тэгээд олон нийтэд хүртээмжтэй дата, тэгээд газар зүйн мэдээллийн санг ер нь хэрхэн яаж бүрдүүлэх юм гэдэг дээр ялцгүй улс орн бол өөрсдөө нөгөө хөрөнгө оруулалтаа гаргаад бэлтгэх хэрэгтэй байна. Мэдээж төсөл хөтөлбөрүүд бол ядаж нөгөө платформыг бий болгоход бол хөрөнгө оруулалт хийж болно. За институцийн орчны хувьд бол ялчгүй улс орнууд өөрсдөө төрийн бодлогоор бол ингээд төлөвлөгөөгөө маш сайн боловсруулад тэгээд зөвхөн нөгөө нэг олон улсаас орж ирэх мөнгөө бодоод авах биш. Ер нь дотооддоо ямар боломж байгаа, яаж бид нар хувийн хвшлийг хамтарч ажиллаж болох юм гэдгээ бодох хэрэгтэй байна. Зүгээр нэг ингээд нэг ганц хоёрхан жишээ ярих юм бол жишээлбэл таксономигоо маш сайн гаргаад ирэх хэрэгтэй байна. Adaptation matrix гэж ярьдаг. Яг нэг тасан цогцох тэр үзүүлэлтүүдэд бид нэр яг юу байх вэ? За хэрвээ хувийн хвшил, хувийн санхүүгийн байгууллагууд арилжааны банкуд гэж яриа л да. Тэгэх юм бол тэд нэр хэрвээ жишээлбэл уур амьсгалын хвшил тасан цогцоход хөрөнгө оруулалт хийгээд магадгүй нөгөө хөрөнгө оруулалтын эргэн төлөлт нь айгүй урт хугацаанд байл та. Тэгэх юм бол тэдний ядаж нөгөө зээлжилтийн зэрэглэлийг бууруулахгүй байх ч юм уу те. Тэрийг нөгөө adjustment хийгээд ингээд зохицуулах. Тэр бол ингээд хувийн хвшил, уур амьсгалын өөрчлөлт тасан зохицоход хөрөнгө оруулах маш том урамшууллын механизм болж байгаа байхгүй юу. Тэнгүүд ингээд за би юм хийхэд надад эрсдэл маш байгаа. Яг гэхээр миний эрсдэлтийн зэрэглэл ингээд өөрчлөгдөхгүй шүү дээ тий. За сүүлийн асуудлыг ярих юм бол мэдээж нэг хөрөнгө оруулалт миний асуудал ярих гэдэг. За тэгээд одоо ингээд тэрэн дээр бол нэг ганцхан юм хувилбараар шийдэх тийм боломж байхгүй. Бид нэр яалтчгүй маш инновацлог, маш шинэлэг санаануудыг гаргаж ирэх хэрэгтэй. Одоо яг нэг ажиллаад байгаа нэг олон улсын түвшинд ялангуяа нэг одоо юу ярьдаг штэ нэг топ санаанууд байна гэдэг. Тэрэн дээр болохоор яг ажиллаад байгаа хоёр юм ярих юм бол нэг нь бол blended finance буюу нэг холимог санхүүжил. За тэр нь яаж ажилладаг вэ гэдэг маш энгийн нөгөө стартапын жишээн дээр тайлбарлахаар аюу арай хэлбэр байдаг. За би стартап байгуулах гээд за нэг бизнес эхлүүлэх гээд тэгэхээр бол надад маш их эрсдэл байгаа. Тэгэхээр би санхүүгийн байгууллага дээр очиод зээл авахаар надын эрсдэл хэтэрхий. Тэгэхээр надад яалчгүй нөгөө бүтэлтгүү тусламж буюу grant financing аяг хэрэгтэй байгаа. За тэгэнгүүт гэхдээ би миний одоо бизнес за би нэг тасан цогцох технологи боловсруулах гэдэг. Тэгэнгүүт хэрвээ би ингээ маркета бий болгоод нөгөө бүтэлтгүү тусламжаар технологи хөгжүүлээ маркета бий болгочих юм бол дараа нь би нөгөө бизнесээ өргөжүүлэх гэх юм бол надад магадгүй нөгөө арилжааны зээл авахд эрсдэл хамаагүй байна. Надад хэрэглэж бий болсон, зах зээл бий болно. За тэр үед болох дээр яалтчгүй нэг хувийн хвшил орж ирэх юм. За тэрэн дээр ямар модель өгдөг вэ гэхээр за тэгвэл тийм юм бол хувийн хвшил орж ирэхэд эхлээд тэр бас нөгөө төлөвлөгөө тусламжаар мөнгө өгөхөд аюул хэцүү эрсдэл нэх. За тийм тохиолдолд бид нар янз бүрийн улсын их усүрээс төлөвлөгөө тусламжийг стартапуудад өгөөд тэр хэд маань тасан зохицох технологи хөгжүүлээд зах зээлээ бий болгонгод хувийн хвшил өөрийнхөө нөгөө concessional loan ч юм уу харьцангуй нөгөө сайн нөхцөлтэй зээлийг олгож болж байна. Тэгэнгүүт нөгөө технологи маань хөгжөө зах зээл маань орж ирээ. Тэрийг бол яг нөгөө classic blended finance буюу холимог санхүүжилтийн механизм гэдэг. За тэр бол ер нь бол аюул олон хэрэгжих боломжтой. Манайх ч гэсэн одоо нэг төсвөлийг стартапын төсвөл дээр иймэрхүү санаа явж байгаа. За хоёрдугаар нэг асуудал нь болохоор түрүүн би нөгөө яриадсан ингээд бизнес кейсийг өргөжүүлээд зах зээлээ тэлэх тийм боломжгүй нөгөө localized solution байгаад байдаг. Ер нь бол тасан
байгаа. Тэрийг нэг шийдэх боломж нь бол яг уур амьсгалын өөрчлөлт тасан зогсох юм бондуудыг гаргах. Тэгээ бонд юу нь яаж ажиллаад байна вэ гэхээр айгүй олон жижиг нөгөө тасан зогсох төслүүдийг нэг савс руу оруулаад тэгээд бонд гаргаад тэгэнгүүт нөгөө institutional investor-ууд гэж яриад байдаг тийм нөгөө том хөрөнгө оруулагчид мөнгө оруулаад тэгээд нөгөө ашгийг ингээд баг багуудаа авцгаа төлөөд яв. Тэгээд энэ маань болохоор нөгөө хөрөнгө оруулагчдын хувьд ч гэсэндээ засгийн газар маань өөрөө ингээд бодлого гаргах учраас бол харьцангуй нөгөө эрсдэл багтай тийм хөрөнгө оруулалт гэж боддог. Тэгэхээр ер нь бол бид нар ингээд улсаас маш их ажил хийх хэрэгтэй байна. Хууль эрх зүйн орчноо маш таатай бодлого таатайгаа гаргах. Тэгэнгүүт хувийн хвшил ерөөсөө орж ирэх ийм нөхцөл бүрдэнэ. Тэгээд яг тэр нөхцөлн бүрдэхээр бид нар маш юм шинэлэг санаануудыг гаргах юм байна гэсэн. За шийдлийг маш тодорхой ойлгомжтойгоор танилцуулсан танд маш их баярлалаа. Бидний асуугаагүй таны хэлмээр байгаа мэдээлэл байх юм бол байдал аваад энэ удаагийн ярилцлага өндөрлөё. За одоо ер нь улс орон өөрөө нөгөө санхүүжилт хүлээж авахд бэлэн байх ер нь айгуу чухал climate finance readiness гэж ярьдаг. За одоо нөгөө нэг яригддаг юм ер нь мөнгө тэнд ингээд бэлэн байгаад байгаа юм уу эсвэл мөнгө байхгүй тийм хүмүүстэл байгаа юм уу гэдэг. Мөнгө ер нь бол байгаад байна. Тэнгүүд мөнгийг хэн хүлээж аваад байна вэ гэхээр ерөөсөө бэлэн байгаа улсууд төслийн санаанд нь бэлэн байгаа хувийн хвшил нь орж ирэх боломжтой байгаа. Тийм учраас ер нь хууль эрх зүйн орчноо маш боловсронгуй болов хүмүүсээ чадахжуулаад тэгэл ажиллах ер нь хэрэгтэй гэсэн үг тийм. За өөрийнхөө цаг завыг зарцуулж хүлэмжийн дараа подкастын маань үзэгч сонсогчдод өөрийнхөө мэдлэг туршлагаас хуваалцсан танд маш их баярлалаа. Үгээр хүлэмжийн дараа подкастын маань экспертийн өнцөг болон ээлж ярилцлага өндөрлөж байна. Танд их баярлалаа. Та Ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын бэлтгэсэн хүлэмжийн дараа подкастын экспертийн өнцөг болон сонсож туслаа. Энэхүү бүтээлийг Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яамны захиучлаар Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмд хэрэгжүүлж буй уур амьсгалын өөрчлөлийн тухай хуулийн төслийг боловсруулахад дэмжлэг үзүүлэхийн төслийн хүрээнд бүтээг. Үүнийг тусгацсан агуулга нь зөвхөн 40 экспертийн хариуцлага бөгөөд Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яам, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, Ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын үзэл бодлыг илэрхийлээгүй болно.